байцгаана уу, уулзаагүй утсан байна. За энэ удаагийн бүтээсэн өдрийн маань Нямгаргийн энэ удаагийн онлайн зөвлөмж нэвтрүүлгийн маань шууд дугаараар энэ удаад Америк улсаас яг одоо бидэнтэй холбогдохоор бэлэн байгаа. Миний үссэн Монгол ах хүний номын зохиолч, мөн дээрэс нь мэдээлэл технологийн профессор доктор Ширчингийн Баатар урагдан оролцож байна. Өнөөдөр Баатар ах маань та биднэрт өнөөдөр эхлэлний ач тусын талаар ярьж өгөх гэж байна. Энэ талаар зөвлөгөө өгч байгаа учраас та бүхэн анхаарлаа хандуулан сайхан тавтахтай суугаарай. Ингээд Баатар ахтайгаа мэдчилье. За сайн байна уу? Аа сайн байна уу? За бүгдээрээ сайхан амарцгааж байна уу? Өнөөдөр ч намралтын өдөр учраас бүгд сайхан амарч байгаа байха. Энэ нэвтрүүлэгтээ урьж оролцуулсанд баярлалаа. Би тэгээд одоо асуух асуулт байна уу? Юуны талаар эхэлж ярих вэ? Тэр талаар хэлээрэй. За. А би бол энэ удаад бол монгол хэлнийхаа тухай одоо ярих гэж бодсон юм. Монгол хэл гэдэг бол одоо монгол хүн бүрийн одоо өмч одоо хүн бүрийн тэр хүн өнөөг бол хүн хөлтөөр хүнээ салахгүй одоо насан туршид нь өөртөө хамт байх одоо тийм хамгийн том одоо өмч. Энэ бол гараар баригдахгүй нүдэнд үзэгдэхгүй мөртлөө тэр хүнийг дагаж явж байгаа, тэр хүнийг илэрхийлдэг, тэр хүний бүх байдлыг харуулдаг юм өмч. Тэгээ энэ өмчийг бол яагаад монголчууд эхэл гэд нэрлсэн бол их чухал. Ганц монголчууд ч биш бах, дэлхийн нийтээр одоо эхээсээ хилээ сурдаг. Одоо өөрийнхөө төрсөн эхээс сурах нь шүү дээ, тийм ээ. Эцэг хэлсэл байхгүй. Тийм учраас бол эхэл гэдэг чинь хүн бол эхээд байгаа одоо хилээ анх сурд юм байна, хилд орд юм байна. А тэгэхээр бол их хүн бол одоо хүнийг хилд оруулахад энэ хорвоод алхаж орохт нь асар их одоо нөлөөтэй, асар их чухал одоо ингээд энэ ертөнцийн рүү хөтлөн оруулдаг. Одоо маш чухал хүн юм аа. Одоо ганц нь төрөвгөө зогсохгүй. А тийм учраас бол одоо эхийн тэр заа сургасан, эхийн хэлснийг эхлээд бол ихтэйгээ хайлцдаг хүн. А тийм учраас бол эхийн хэлснийг бол ойлгож ээж цаашаа бол тэр хүн бол одоо тэр ертөнцийн рүү алхаж ордог. Тийм учраас энэ хөл бол эхэл гэж байна. Тэгээд бол нэгэн тоо одоо манайхан бол хар багасаа одоо төрөл хилээ сурцсан учраас би нэгдүгт мэдж яах гэж ирдэг боддог. А тийм учраас бол тэрийгээ бол одоо хайрлаа гэсэн тийм сэтгэл төрдөг. Хүн бол аливаа байгаа өөртөө байгаа зүйлийг бол одоо үнэт зүйл гэж нэг боддог. Бусдад байгаа зүйлийг тэр хүнд үнэт зүйл шиг харагдаад байдаг. Одоо англи хэлнийхгүй санагдаад, франц хэлнийхгүй санагдаад, өөрийнхөө хэлнээс бол тэрийг бол аль болохоор ингээд дээш нь тавиад, аль болохоор ганц нэг үг мэдчихвэл тэрийгээ оруулж өөрийнхөө хэлэнд оруулж ярих гэж ингэ зүтгээд байдаг. Энэ бол зүгээр ганцхан одоо биднэрт байдаг зовлон биш байх. Монголчууд байдаг. Бүх одоо гадны хүмүүс байна. Би одоо Япон хүмүүс, Америк хүмүүс ингээд маш олон хүмүүстэй Америкд худлаа ярьж байгаа. Япон хүмүүс, одоо Орос хүмүүс, Хятад хүмүүс, янз бүрийн хүмүүстэй уулзах тул энэ асуудал бол яг адилхан ажиллагатай байдаг. А тэгээд бол би бол бодсон. Энэ монгол хэлээ бол бид нар сурахтаа бол эхлээд бол хайрлах хэрэгтэй юм. Хүн хэлээ хайрлахаар бол одоо би одоо өдөрт нэг үг илүү мэдчихсэн, нэг юм илүү сурчихсан гэдэг. Энэ бол монгол хүний одоо энэ монгол хэл гэдэг бол ганц 2 жил биш, ганц 200 жил биш, 1-2 мянган жил ч биш. Тэрнээс илүү хугацаанд энэ монгол хүний одоо өвөг дээдсийг дагаж ирсэн одоо тэдний оюуны хамгийн том өв соёл. Тэгэхээр хэл бол өв соёлоо өөрөө тээгч юм уу? А тэгээд бол монгол хүн бол монгол өв соёлын тээгч юм уу? Энэ бол хүн болгонд адилхан. Одоо тэр нэг нэг ч одоо ялах юм байхгүй, бүх хүмүүс одоо өв соёлоо тэгж тэр хүн өв соёлоо хичнээн сайн тээж чадж байна гэдэг бол тэр хүний өөрийнхөө төрөл хэлийг төдийчнээ сайн сурснаар, төрөл хэлээрээ өөрийнхөө бодол ухааныг төдийчнээ сайн одоо илрүүлж бусдад хүргэж чадсанараа хэмжигддэг. А тийм учраас бол эхлээд бол ярь сурдаг, яриагаараа бол хүн бол бодол санаа илэрхийлж сурдаг. А ингэж сурсныхаа дараа бол тэр хүн бол одоо уншин сурдаг, уншаад хоол сурдаг. А тэрнийхээ дараа бол хүн бол өөрөө бичиж сурдаг. Тэгэл бол их хүртлээ бол асар олон даваа байна. Энэ болгон бол шууд харагдахгүй мөртлөө одоо маш тийм чухал одоо нарийн процесс. Одоо хүн бол өдөр өрх болгон юм сурж яадаг. Өдөр өрх тусан бол хүний оюун ухаан бол тэлж яадаг. Тэрэг бол би тэлж яана гэдгийг бол одоо төр зуртаа мэдхгүй мөртлөө 1 жил, 2 жил, 10 жил, 20 жилийн дараа бол хүн мэдэрдэ юм аа. Ийм байна. Би тэгэд бол энэ өөрөө энэ монгол хэлэнд бас миний сурсан үед бол өөр. Яг тэгэхээр бидний энэ ах үйл өөрчлөлтөө. А тэгтээ бол бүр одоо монгол ах үйд өсчээ. Монгол ах үйд өсөхөд бол би хөдөө орон нутагт өссөн байна.
За тэгээд бол хөдөө төвийн монголчууд бол одоо ярьж байгаа яриа хэл бол одоо 40 50 жилийн дараа бол одоо нэлээд өөрчлөгдөж байна. Яагаад өөрчлөгдөж байгаа гэхээр Монгол улс чинь бол их өргөн уудам нутгатай, олон зуун мянган яс үндэстэнтэй, нутг нутгийн аялга нь өөр. Нэг нутагт эртний үг хэрэглэгдэж байхад нөгөө нутагт мартагдсан байна. Нөгөө нутагт хэрэглэж байгаа бас нэг нутагт одоо тэр үг нь бол байна. Тийм учраас бол энэ нутг нутгийн онцлог их чухал. Тэгээд бол монголчуудын одоо би нэг одоо би баруун монгол, зүүн монгол, төв монгол гэдэг үндсэндээ бол нэг л монгол. Яагаад тэгэхэр бол ингэж бол тэр оршин байгаа нутгаараа бол аялал нь жоохон өөр байж болно. Гэхдээ бол монголчууд чинь их гүрэн байгуулж ирсэн учраас бол хэдэн зуун мянган жилийн өмнө бол хоорондоо маш их холилдсон. Одоо яс үндэсний хувьд холилдсон, хэл соёлын хувьд холилдсон ийм үндэстэн байна. Тийм учраас бол тэр монгол хэлний одоо байга орн нутгаас шалтгаалаад тэр хэлнийхээ одоо хөгийг аваад үлдчихсэн. Хөгжмөг ингээд хөгтэй байдаг шүү дээ. Хөгжим тоглоход хөгтэй хөгжим гой дуурдаг. Хөггүй хөгжим тэрнтэй ажилхан хэл бол өөрөө хөгтэй. Тийм хэлийг бол өөр өөрийнхөө нутгийн хайлгаар бол хүмүүс одоо бүгд хөглөөд тэр олон сайхан хөг нийлээд одоо симфон хөгжим явдаг шүү дээ. Одоо ямар сайхан блэ. Монгол хэл бол тийм агуу зүйл. Маш олон өөр хөгтэй хөгнүүд нь хоорондоо нийлдэг. Нийлхээрээ одоо симфон хөгжим шиг одоо тийм сонгодог хөгжим шиг сонсогддог тийм яруу аялгуутай тийм сайхан хэл. Энэ хэлийг бол Монгол хүмүүс хайрлах хэрэгтэй. Яаж хайрлах юм гэхээр бол энэ хэлэндээ бол гадны үгийг оруулах та болгоомжтой. Бид нар бол хянж оруулах хэрэгтэй. Зүгээр л зүгээр мэдсэн мэдээгөө зориудаар юм уу тэр холиод юм уу ингээд үгийн ингээд эвдээд хэлж болох. Үгийг бол орж ирэхтэй бол тэр чинь нэлээд бодлоготой орж ирдэг. Шашнаар дамжиж орж ирдэг, өөр улсын соёл нэвтрэхэд орж ирдэг, өөр үндэснүүдтэй харьцахад орж ирдэг. Тийм учраас бидний соёлд орж исэн үгнүүд бол ингээд үзээд байхад бол мянгаад жилээс өмнө бидний хэлэнд бол асар их орж исэн, Монгол хэлэнд орж исэн одоо 2000 жилийн өмнө ч юм уу орж исэн үг бол санскрит үг байдаг. Тэгээд санскрит үг бол Монгол хэлэнд орж ирээд бол одоо үгийн язгуур шиг болчихсон байна. Тэрний дараа бол хятад хэлгээд хятад үг гэдэг байна. Яг одооны хятад үг биш. Хятад одооны байгаа хятад бидний амьдарч байгаа монголчуудын дунд бас дундын нэг хятад одоо хитаан ч юм уу хятадын өөр язгууны хойд хятадын хэлээр ирдэг үндэстэн байжээ. Эдгээрийн хэл бол монгол нүүдэлчтэй дамжаад монголчууд ороод ирсэн. Ингээд бол нүүдэлчдийн дотор бол ийм гадны хэлний нөлөө үл эртнээс байсан. Овг аймагт холилдчихсэн учраас байсан. Тийм учраас тэрийг бол одоо ялгаж салгаж мэддэг байх хэрэгтэй. Тэгээ монгол хэлэнд бол одоо бидний хэлэг бол одоо алтай язгуурын хэл гэдэг. Алтай язгуурын хэл гэдэг нь ямар очтой хэл юм бэ гэхээр бол одоо нэг талдаа түрк, нөгөө талдаа одоо тунгус мөн монгол ийм хоёр талаас уулзалтсан хэл байна. Одоо зүүн талдаа монгол хэлэн дагамжчихсан, баруун талдаа төрөгчүү хэлэн дагамжчихсан. Тэр хэлний хязгаар бол одоо энэ ерөнхийдөө бол баруун зүүн талын нутг нь бол одоо хянган давааны хянганы уулаар хязгаарлагддаг, баруун талын нутг нь бол алтай нуруугаар одоо алтай уулаар хязгаарлагддаг. Тийм учраас алтай язгуурыг хэлгээд байгаа чинь бол тэр алтайгаас урал хүртэл хэл нь нэг, уралаас одоо хянган даваа хүртэл хэл нь нэг учраас нийлүүлээд алтай язгуурыг хэл гэж үзээд бид нар хэлэг. Энэ хэлний маань одоо бид нар бол хэлэхэд хэцүү. Одоо төргөн төрөндөө байсан юм уу, Монгол өмнөө байсан юм уу, энэ хэл нь бол яаж энэ хэл хоорондоо салсан гэдэг нь бол хэцүү. Гэхдээ бол энэ бол яг язгуурын нэг хэл. Эртээр үед бол одоо тойл бичиг, сурах бичиг тийм юм байдгүй. Овг аймагт холилдон амьдардаг, холилдон одоо явдаг байсан учраас тэр үгийг бол одоо давхар үгээр нь давхар хэлж одоо нэг үг хоршиж ороод хоршиж ороход бол уртлын үг нь бол миний ойлголтоор дандаа гадны хэл бол гадны үг бол өөр одоо монголчуудын дотор бол гаднаас орж ирсэн үгнүүд юм бол одоо тэр төрөв язгуурын үг байна, эсвэл санскрит язгуурын үг байна. Энэ бол одоо урталтаа орно. Одоо жишээлбэл би ганц хоёр жишээ хэлээ л дээ. Асар майхан гэдэг. Атра гэдэг үг бол одоо санскрит үг. Их том гэсэн үг. Майхан гэдэг бол одоо майхан. Тэгвэл том майхан. Тэгэх юм бол майхан гэдэг нь хаягдоод асар гэж явчихар бол өндөө бол асар бол том л майхан шүү дээ. Тэгээд бол асар бол их гэсэн утга ахуулханд бол асар хол, асар их одоо ингээд асар гэдэг үгээр оронгууд бол тэр бол одоо тэнгэр асар том мэдэр гэдэг ч юм уу. Тэгэх юм бол асар тэнгэр гэдэг ч юм. Ингэх юм бол их гэсэн утга алдааг. Ийм нэг үг. Одоо жишээл бол одоо бих бат гэдэг үг байна. Тэр бэки гэдэг одоо үг байна, бат гэдэг үг байна. Бих гэдэг үг нь болохоор бол одоо бас л батл гэсэн үг. Энэ бол төрг язгуурын үг байна. Бих гэдэг нь болохоор монгол язгуурын үг байна. Тэгвэл хүлэгмөр гэдэг үг байна. Хүлэг гэдэг нь болохоор төрг язгуурын үг байна. Мөр гэдэг нь болохоор бол одоо энэ монгол язгуурын үг байна. Гэтэл хэм бол тэр хоёрыг нийлэл бол ахт мөр гэд хэлж. Ахт гэдэг хэм бол одоо
бид нар бол мориг л ойлгоно шүү дээ монгол хэлэнд. А тэгээд төрөх хэлэнд орохдоо гэн хаягдаад ат болоо явчих. Тэгээд атгээд ороо явчих. Бид нар л ярэ хийдэд ойлгохгүй болохоос ш. Тэр гээ байгаа гэд үзчих юм бол одоо тэр үг л ажилхан нэг л язгуур өгөлч байгаа байхгүй. Аслан гэд үгний эр үсгэн хаягдчих чинь тэр хэлэнд бол аслан гэд орчих чинь. Гэхмэчлээ. Ингээд бол бидний хувьд бол энэ нүүдэлтийн ерөнхий соёл байгаа юм. Эдрийн энэ үлх том соёл. Хэл нь бол маш тийм зохион байгуулалттай, нарийн хэл байдгийн. Би тэгээд хэлний эрдэмтдээ уулзаад яриад ингээд явж хаад бол тэгж хэлж яана л да. Бид нар бол одоо латин хэл, англи хэл одоо энэ хэлнүүдийг одоо сонгодог хэл гэж үздэг юм аа. Гэтэл бол одоо сонгодог гэж үздэггүй одоо хятад хэл идэрч тийм үү. Ингээд үздэхэргүй хэлийг бол одоо барбарын лангвич, бүдүүлгүүдийн хэл гэж үздэг. Гэтэл тэр бүдүүлгүүдийн хэл гэж үздэж байгаа хэл болохоор бол одоо тэр сонгодог хэлнээсээ илүү нарийн цохон байгуултай, илүү одоо боловсронгуй тийм хэл байдаг, маш сонирн байдаг. Энэ бол одоо барууны нутагт бол барбарин гэдэг нь болохоор герман, одоо франц энэ өмөрцгийнхэн хүмүүсийг хэлдэг. Зүүнний талд бол одоо нүүдэлчдэг бол одоо барбарин гэж хэлдэг, бос бүдүүлгүүд гэж хэлдэг. Ийм учиртай байсан байна. А тэгээд үүсгэд бол тэр хэлний тал дээр бол одоо вайкингс гэдгээр байна. Тэдэр мөн үүнд хамаарахдан. А гээд ингээд үүсгэхэр бол хэл бол тийм одоо ахын соёлоос үүссэн олон овг аймаг нийлэх тусам хэл нь бол улам тансаг болдог, улам баяждаг ийм хэл байна. А тийм учраас одоо энэ хэлийг бид нар сурахтаа бол хөгтийн сурвал бүр сайн. Одоо бол Монгол миний ганц санаа зовж байгаа бол монгол хэлний хөгн их алдагдаж байна. Ерөнхийдөө бол бүгд одоо стандартны одоо төвийн арадын нэвтрүүлгийн телевиз нэвтрүүлгийн хэлээр одоо голдог болсон учраас энэ хэлэндээ маш их анхаарах хэрэгтэй. Бид нар энэ хэлэндээ яагаад тарийн үг оруулаад яриад байна? Оруулах шаардлагагүй тохиолдолд оруулж ярьж байгаа бидний хувьд бол том одоо алдаа юм аа. Тийм учраас миний хувьд бол би хэрвээ монгол хүн гэж байгаа учраас намайг монгол гэж илэрхийлэх цорын ганц юм бол одоо монгол хэл. Ямар ч хувцс өмсч болно, ямар ч газар амьдарч болно, ямар ч юм хийж болно, ямар ч хоол идэж болно. А гэхдээ чи хинбэ гэж асуухад бол би монгол хүн гэхэд бол өөрийнхөө хэлээр ярьж байгаа юм бол тэгэл тэр монгол. Энэ бол даяарчлын өнөө үед бол монголоор үлдэх цорын ганц арга бол одоо өөрийнхөө төрөл хэлийг л авч үлдэх. Тийм учраас бол Америкч их том орн шүү дээ. Одоо 320 сая хүнтэй энэ оронд маш олон үндэстэн байна дэлхийн. Энэ үндэстнүүд бол хинэн хилийн авч үлдсэн нь л одоо тийм маш чухал байна. Энэ бол ерөнхийдөө бол хилийн авч үлдэхэд бас их боломж муутай газар. Ягаад гэвэл сургалтын үстэй англиар явдаг. Бүх юм нь одоо ингээд хайлж одоо англи хэлэнд дуустдаг. Гэхдээ энд орж исэн улсууд бол одоо эртний еврейнэр байна, хятууд байна, тэр байтх бүр орсууд байна. Эдгээр бол ерөөсөө хилийн алдахгүй. Хилээ алдахгүй байгаа гол шалтгааныг хараад байхад бол ээж нар бол хүүхдтэйгээ ерөөсөө харин хэлээр ярихгүй. Заавал өөрөө хэлээр л ярина. Би бол тийм хятад ээжийг харлаа, орс ээжийг харлаа, тийм еврей ээжийг харлаа, тийм япон ээжийг харлаа. Ээж нар бол маш чухал. Тэр одоо харин нутаг хилээ авч үлдэхэд бол одоо хамгийн чухал юм одоо тэр монгол сургууль гэдэг байхгүй юм мөрөөдөд байгаас илүү ээж нь ганцхан монгол хэлээр л хүүхдтэйгээ ярьцдаг байх хэрэгтэй. Бид нар бол одоо бас 20 жил одоо хувь зэний ирэхэд тэнэд ингээд амьдэрчлаа л да. Тэгэхэд бол бид 2 хүүтэй хүүхдүүдтэйгээ бид нэг гадаад уг оруулж ярьж байгаагүй. Заавал монголоор ярьчихсан. Гадаад уг орж ирэх юм бол тэрийг хариулаа тайлбарчдаг гэсэн. Манай хүүхдүүд хинтээ ч хаач ямар ч тохиол монгол хэлээр ярина. Зарим аялагтай лгэн аялаг нь ямар байдгийг гэхээр бол яг энд өөр газар өссөн юм чинь өөр байдаг байж магадгүй бид нэг өөр одоо нутгийн улс учраас тэр нутгийн аялаг байж магадгүй түүнээс бол ямар ч тийм асуудал байхгүй одоо 20 гарчсан залуучууд төрөл хэлээр яриад явжин. Тэгээ энэг бол болдгийн байна одоо чаддгийн байна гэдгийг бол бид нар амьдрал дээрээ туршиж үзлээ. Тийм учраас бол өөр хөөгддөг бол англиар биш монголоор ярих хэрэгтэй юм аа. Манайхан бол нэг сонин шаардлага тавьад идэв юм л би өөр англиар сурч хэрэгтэй байна. Хөөгдөөсөө сурж яах гэдэг нь. Тэр бол буруу шүү. Тэр бол заавал хөөгдөө тэгж зөвлөгт гарах хэрэг байхгүй. Тийм учраас хүүхдтэй аль болох өөрөө хүүхд чинь тэр өөрсдөө чинь одоо өвлж үлдчихэж байгаа юм чинь бүх юм ил авч үлдсэн шүү дээ. Яг одоо ярианы ярьдаг хэлийг аваад үлдэх хэрэгтэй. Тийм учраас бол би өн хэлийг үл их анхаардаг. Маш чухал гэж боддгийн. А тэгээд хилээ төгс сайн сурах тусам хилээ үүсэх тусам гадаад хэлийг сурах одоо тэр чадвар бол ихсдэг. Яг тэгвэл бол өөрийнхөө хэлийг тэр гадаад хэлтэй харьцуулахад бол хилээ илүү сайн мэдж байгаа учраас харьцуулах чадвар бол улам өндөрчдөг. Тийм учраас сурах үгний нөөц бол улам нэмэгддэг. Зөвхөн англи хэл биш вэ? Ер нь ямар ч хэл тийм. Би яагаад өөрийнхөө туршлага дээр үтсэн гэвэл монгол хэлээ бол хар багасаа нэлээд үтсэн, монгол уран зохиол уншсан. Тэгээд би орс оронд очиж сурсан.
Тэгэхэд бол Оросын одоо уран зохиолын хэл бол дэлхийд бас их агуу классик одоо сонгодог гэдэгт ордог хэл. А тэгэхэд бол Орос хэлний сурах бол тэр миний монгол хэлний энэ сурч ирсэн тэр дэвсгэр бол маш хэрэг болсон. Үүний дараа бол би англи хэлээг сураад нэлээд үзлээ л дээ. Тэгээд олон жил англи хэл үзэж байгаа нь одоо худлаа ярих юм бол 30-аас дээш хэл үзэж байна шүү дээ англи хэл. А тэгэд бол хүмүүс нам гайхаад байдیں۔ 1989 онд TOEFL гэж шалгалтыг өгч ирсэн гэхэд бөх цааш одоо хичээн жил байгаар 30 жил байж дараа худлаа байл гэдэг. Тийм үе бол бидэнд байсан. Тэгэд бол би Япон орнд сурсан. Японд сурсан. Японууд бол тийм юмнд одоо их тийм хянуу, нямбай одоо тийм юмыг бол одоо бодлоготой тавиад их удаан тэр амжилтандаа хүрдэг тийм улс их төвчтэй. Тэрэндээ хүрэх. Тэгэд бол Японуудаас бол одоо ойлго сурсан юм бол Япон хүмүүс ерөөсөө өөрийнхөө соёлыг хаяхгүй. А эцгийнхийнхээ эзэмшсэн бүх юмыг эзэмшихийг боддог. А тэгээд бол тийм юмыг сурахдаа нэг дор дайрч тэг сурдгуу. Бид нар бол одоо нүүдлийн тийм зарчим байдсан мó нэг дайраал байлдаал эзэлжэл нэг юмтай болчих гэж боддог шиг тийм биш. Хэлийг бол тэг сурах гэдэг биш. А хэлээ агаагаар өдөрт нь хийдэн үгээр тэгтээ бол хизэч хаяхгүй даслахгүй яваад байх юм бол ч юм уу хэлэнд бол байна штэ. Яван чангарна гэж. Яван гута чангараад л гэдэг гэж. Одоо дээс ирчэндэ гэж ирчлээлэвэл чангараа л гэдэг. Тэрнтэй адилхан бол хэл сурна гэдэг үл тийм чухал асуудал юм аа. Тийм учраас бол одоо зөвхөн гадна байгаа бид нэр биш. Бид нар гадна байгаа бид нар бол хэлийн одоо өөр хөөхт маань одоо хэл сурахын одоо тэр аюулын ирмэг төр байгаа болсон. Тэр бол ойлгомжтой. Бид нар бол илүү их анхаарах хэрэгтэй. А тэрнээс гадна бол Монголд байгаа монгол хүмүүс маань өөрийгөө анхаарах хэрэгтэй. Бол монгол гэдэг юугаараа ялгдах юм гэхэд бол монгол бол хэлнийхээ дараа бичгээр ялгдаж шээ. Монгол бичиг гайхамшигтай монгол бичиг бол монгол яагаад монгол бичгийг тийм авч үлдсэн гэхээр бол монголын тэр өргөн уурдам нутаг тархсан тэр олон хэл аялгуун тааруулж дунд одоо стандартчилсан тэр дундын өөр өөр хөрөөр уншдаг юм чухал бичиг байна. Монгол бичиг бол үндсэндээ энийг бол яг хав Оросын бодлого байт юм уу манайхны тухай үедэг Оросыг дасан бодлого байт юм уу янз бүрийн шалтгаанаас болоод бид нар бол алдчихсан буцааж олж авах хүсэж байгаа. А тийм учраас бол би ганц юм харахаар бол их надад Монголын одоо зураг бүх юм дээр одоо нэвтрүүлэг дээр харж байгаа нэг юм дэх сэтгэл гонсой гэдэг нь болох юм нь болохоор болсон болоогүй манайх одоо нэг одоо нэг хідэн орон сүүсний нэрийг ч юм уу дэлгүүрийн нэрийг ч юм уу болсон болоогүй англиар бичих гэж оролдох юм аа. Тас англи үг явах юм бол тэр одоо зэрэгэл нь өндөр болоод мундаг сайхан болчтой юм уу гэсэн тийм ойлголттой байдаг шиг байна. Тэр бол одоо яг надад болохоор ингэдэг тийм ядуу буура орнууд руу улам явж байгаа нь харагдаж байгаа байхгүй одоо пилик өдр гэдэг энэ зүүн даазын орнууд дээр бол тэгээд одоо англиар холбоо хаягтай тэгээд иймэрхүү ингээд аль хэлн мэддэггүй хэлн хойлдоо ярьсан. Ингээд бол өөртөө хүндэтгэхгүй өөрийнхөө хэлийг хүндэтгэхгүй байх гэдэг бол өөрчлөлт хинч хүндэтгэхгүй. Хинч биш болохын үндэс бол ерөөсөн өөрийнхөө хэлийг буруу ашиглах, буруу сурах хүндэтгэхгүй байх та шалтгаалж байгаа. Тийм учраас монгол хэлийг хүндэтгэн гэдэг бол энэ бол ганцхан бол монгол хэлийг заах авалт сургуулийн бол өөр биш те багш нарын зөвхөн биш те энэ бол монгол хүн бол төрсөн хүн болгоны өөрийнх нь хувийнх нь хариуцлага өгөх штэ тийм учраас бол за хэлийг бол бусдаар заалгаж сурна гэж найдах юм байхгүй өөрсдөө сурах хэрэгтэй ерөөс энэ бол сэтгэлийн асуудал хүний сэтгэлийн хэрэгтэй энэ чухал үг байна л да одоо жишээлбэл хүний сэтгэлийн нэзэмт хэм бол тэр хүний биеийг хаач холдохгүй гэж хуулаа хаана хийсэн үг гэдэг тийм учраас бол монгол хүн бол хэлээ сурэл гэж сэтгэлэл гаргах юм бол тэр бол хидээ завгүй гэж яваад байдаг тэр завгүй гэж яваад байдаг бол ерөөсө сэтгэлгүй гэсэн үгний л шууд одоо юу гэдэг одоо тийм зөөлөн илэрхийлэл юм аа. Тийм учраас хүн бол сэтгэл гаргах юм бол сэтгэл гаргасан юм доо зөндөө зав гарна шүү дээ. Хүний амьдралд бол жоохон зав гарахд их юм хийж болдог. Би өдөрт 30 минут дор хаяж цаашлал 2 цаг юм уу нэг тийм өөрийнхөө дуртай маяг бичээл суучдаг. А чигсэн бол бодно бичнэ гэдэг чинь хүн бодож байгаа байхгүй бодож ич бичнэ а бичсэн юм аа бол дахин дахин сайжруулна дахин дахин бод энэ бол ерөөсө хүний уурга тарихтай бол байнга холбоотой бид нар харийн хэлээр гисэн тгийч чадах уу тэр нь бол бас асуудал байна зөндө би бол яа гэхээр бол хэл бол одоо нэтив гэдэг одоо төрөл хэл бол төрөл хэл байдгийг бол мэдчихэ би одоо 30 жилийн өмнө TOEFL өгөөл болж л байсан 30 хэдэн жилийн англи хэлээр явж байсан тэгээд би англиар их найсаа эн бичээд хүүхдүүдэд үзүүлэхээр болоогүй нэ гэж энд одоо эндхийн ахуйс өрчсөн хүүхдүүд. Яг энд нь англи хэлэнд бол нэг урсгал гэдэг нэг юм байдаг маа, flow гэдэг. Тэр нь байх. Таны хэл бичсэн бол ингээд нэг
ойлгох нь ойлгож байгаа 40% алдаа байхгүй юм. Тийм учраас зүгээр нэг тийм одоо таавал ярьдаг ч гэдэг доон дээгүүр машин явахд бол тонгочод донслоод хэцүү байдаг. Тэр шиг ингээд хилэн тийм юу байхгүй. Тийм ширүүн урсгалтай гол шиг айгүй хэцүү байна. Эний чинь ингээд зүйл дээ маа ингээд засдаг ингээд. Монгол хэлэнд ч гэсэн байд юм шиг байна. Одоо би Монгол хэлэнд одоо норшуулгын цохиолуудыг хараад байхад бол орчуулгын цохиол гэдэгт бол би их анхааралтай хандах гэж боддیں۔ Ямар хүн орчуулсан байна вэ гэдгийг чухал ямар цохиол байна гэсэн илүү. Тэр орчуулна гэдэг чинь бол тийм амархан хэд биш байхгүй. Манайхан бол одоо хүн болгон хэл гадралдаг болчоод хүн болгон орчуулгач болчоод дэлхийн одоо уран цохиол ном бол монгол хэл дээр гараад ирчихэд байна. Англи хэл, Франц хэл энэ одоо гадаад хэлэнд одоо нэг ном одоо жишээлбэл Александр Дюмагийн шатар гурван зэрэг 10 хэд юм уу 20 хэд үний орчуулга юм. Хиний орчуулга сайн бэ л гэж ярина. А түүнээс бол тэр ном бол одоо сайн уу гэдэг асуудал бол яригдахгүй. Тэгэхээр сонгодгоо. Тийм учраас манайд бол тэр номыг одоо тэгэж өндөр төвшөнд орчуулдаг орчуулагчд хэд байна. Хэл нэмэгдлийн хүн байд юм уу? Одоо тэр хэлийг яаж эзэмсэн хүмүүс эдэн тийм одоо би бол бодохдоо бол нэрд гарсан хүмүүсийн орчуулга бол их чухал байдаг. Одоо жишээлбэл Тарас Буулба гэдэг Google-ийн нэг цохол байдаг. Тэрийг бол Дамбирын чонго өөрөө орчуулсан байдаг. Гайхамшигт орчуулсан байдаг. Яг Монгол цохол шиг орчуулсан байдаг. А тэгээд бол энэ би сүүлд энэ харж яса уучлаарай тэр энэ Японы Мураками гэдэг нөхрийн нэг бичсэн ном байна. Би тэр Японд тэр номыг уншиж ирсэн. Японд бол Норвегийн хой гэдэг нэг ном. Тийм, Норвегийн хой гэдэг. Тэр номыг бол би Япон хэлний хичээл дээр Японд бол уншиж ирсэн. Би бүтэн 6 сар уншиж ирсэн. Тэрийг нэг дуусгаж ирсэн. Тэгээд бол тэгэд яг тэр хичээлээр үзэж ирсэн ном учраас бол их детальчилж байна. Багшд юу өгч учраас ингэж нарийн уншиж ирсэн л да. Тэгээд тэр номыг би сүүлд нь Орос орчуулгыг нь харжсэн. Орос орчуулга нь бол бас нэг таалагдаагүй. Яг тэр бол нэг Орос хүний, Япон хүний сэтгэхүйн өөр байсан учраас бол тэрийг яг сэтгэхүйг нь ахыг нь буулгаж чадаагүй юм даа гэж ойлгосон. Тэгээд би Монгол хэлний орчуулгыг нэг харсан. Надад бол их тийм их өнгөцгөх орчуулгасан санагдсан. Яа тэр бол зүгээр нэг манайх одоо нэг савнгийн дөөр гэдэг шүү дээ. Одоо үйл явдлын хөөг бол. А хэлний нарийн мэдрэмжийн хөөсөн тийм юм байна. А тэгээд яг Японуудаас энэ цохолч мундаг цохолч үү гэдэг хэрэг энэ хүн бол гадна хүмүүст их алдарсан, гадаад хэлэн зориулж бичсэн цохолоо. Энэ цохолд бол тийм бас Япон хүний одоо хүлээж авах тийм мэдрэмж бол тийм их өндөр цохол биш ээ гэж надад бол удаатар хэлчихсэн. Унар уншсан хүмсэн. А тэгээд бол Япон дээрээ гарахтаа тэр ном нэрд гараагүй мөртлөө англи хэл дээр орчуулж гарахтаа бол баруун тийх нэрд гарсан ном юм блэ. Их мэтлэн тийм юмнууд бол байна. Одоо тийм учраас бол би залуучуудад хэлэхдээ бол хэрвээ унших юм бол би сонгодог уншаарай. Сонгодог унших юм бол аль болох тэр хэлээр нь уншаарай. Хэлээр нь уншна гэдэг чинь бас чухал. Тэр хэлийг ойлгож сурна гэдэг ахууг нь ойлгож сурна шүү дээ. Би бол одоо тэр дөлгөөн дон гэдэг ормон байна орсон. Одоо тэр дөлгөөн дон гэдэг нэг канонч байна. Тэр номыг уншихад бол тэр яг номыг ингээд нарийн ингээд уншихад бол тэр хүн тэр ахуй дотор өссөн учраас тэр казахуудын дон казашисто гэдэг тэрний дотор өссөн учраас тэр ахуйг бол дээд зэрэг төрсөлж чадсан. Тэр нь хүнд асар их нарийн мэдрэмжийг төрүүлж хүрч чадсан. А манайд бол тунгалах тамир гэж одоо томгоон цохол байна. Энэ цохол бол бас лагу цохол. Энийг бол өөр монголчууд бол тэгж мэдэрч байна шүү дээ. Би маш олон өөр монголчуудаа уулзсан. Зарим нь бүр чэйжилсэн байдаг. Одоо тамирыг одоо тэр үг хэллэг гэж гайхалтай гэдэг. Тэг ийм цохолуд байдаг юм аа. Монголчууд маань би залуучууд их юм асуудаг юм уу? Унших юм болтхоггүй байна. Ямар ном унших юм бэ гэж. Би бол ингэ хэлдэг байхгүй. Би бол Эрэнчингай гэх уншсан, Дамдын Сурангай гэх уншсан. Тийм цохолчдыг эхлээд уншчих юм бол дараа нь битсэн хүмүүсийг юм уншихад амар байд юм аа. Хайлцуулаад үлдчихдээ. Ой, үзэл сурталтын хувьд тэр чи одоо таарахгүй штэ. Тэр чи одоо хоцрогдсон штэ гэж. Тийм юм байж болно гэчихэд өөрөө хүн юм чинь ухаантай юм чинь тэрийг салгаад тэр нийгэм үед бичих зурчаас энэ нь тийм энэ юм гэдэг тэр өөрөөхөө салгаад уншиж болно штэ. Тэдгээр номноос авах юм нь болохоор хэл тэг хэлийг дагсан авах юм. Битрэ үйдгээчсэн ах вэ соёл бүх юм их тэр номнууд үлдээ бичээд үлдээсэн байна. А тэгээ цаашлах нь бол бидрийн одоо өмнөх үе одоо сургуульчууд байна. Хятад хэлнээс орчуулсан одоо үлгэрүүд байна. Тэр хятад хэлнээс орчуулсан үлгэрүүд бол одоо гайхалтай номнууд байдаг шүү дээ. Яг тэр монгол хүмүүс хятад хэлийг маш сайн сурсан, монгол хагуу сайн мэдчихсэн учраас тэр хятад ахугаар нь биш монгол ахугаар орчуулод монгол цохол шиг болгочихсон юм цохолуд үлгэрүүд их байна. Тэр үед эртээр үйдэх үздэг байсан. Тэгэд бол
би ингэж ойлгохт бол миний ойлголт бол одоо яг л тийм. Тийм учраас хэл гэдэг бол уншихтай их холбоотой. Хэрэв уншаад мэдрээд чадах юм бол одоо хүнтэй ярьдаг болчдөг, өөрийгөө илэрхийлж болдог, өөрийнхөө илэрхийлж бол чадах болно гэдэг чинь өөрөө хөгжлөлтөө нэг хэлбэр шүү дээ. Тийм учраас би залуучуудаа айл болохоор өөрийнхөө боломжоор монгол хэлээ сайжруулаарэ. Монголд бол одоо түүхэнч бай, уран зохиолн бай, одоо нэг насаар баг уншаад багтгаагүй өв бол хоримтлагдсан үлдсэн. Тийм учраас бол тэр болгоно одоо үүсэ танилцараа гэж хэлэн дээ. Дорчонд ярих бол одоо хэлний талаар ийм билээ. Өөр асуулт сайн байна. Зиа. А би бол иймэрхүүл дээ. Миний хувийн намтар бол яг би адилхан л монголчуудын адилхан л нэг л монгол хүн тэгэл тэнд явж байгаа л гадаад орнд нэлээд удчихлаа шүү дээ. А тэр хооронд бол миний ганц чадсан юм бол өөрийгөө боловсруулах сурхал гол чиглэлийг тавилаа. Би бол анх бол тийм одоо Өвөр хангай аймагт төрсэн. Өвөр хангай аймаг Уянгагийн сүм байдаг. Хангай нуурын яг өвөрт байдаг. Тэнд бол өссөн. Тэгэл аймгийн 10 жил төгссөн. А зөөлтөлбөсд бол тэр үеийн одоо манайхан бол конкурсд ороод тэнцүү хүүхдүүдний юм сурдаг байсан. А тэгээд Новосибирск гэдэг хотод цахилгаан техникийндээ сургууль компьютерийн мэрэгчлэр төгссөн. 88 он төгсөж ирсэн. Эрүүл мэндийн яамны нэр дээр явсан учраас яамныхаа одоо тооцоолон бодохтөө анагаах үнэ өрөөлөнгийн одоо компьютерийн одоо тэр удирдлагын хилтэст одоо мэрэгчлэр ажиллаж байсан. Тэгээд бол 89 онд 88 онд шүү дээ. Монголд бол одоо хөрөнгөтэй орноос 3 дахь орнд явж сурах тийм сайд нарын зөвлөлийн тогтоол гараад юу салбар болгоноос 2 3 хүн явахаар бэлтгэжсэн. Тэрэнд ортолтгэгдсэн. Аа тэгээд бол одоо манай нөө арчсан хувьсгал өөрчлөлтүүд болсон. Ингээд бол Америкт явах нэг сураад TOEFL дээр өгөөд бэлтжиж байгаад бол би явах чадаагүй. Тэгж хүлээгдэж байгаад бол манай боловсролын юм санал өгснөөр бол Японд одоо явах юм бол тухайн үед бол манайх бол одоо картын баранд орчихсон хэцүү үе байсан шүү дээ. Японд явах бол боломж байна гэх тэгээд шалгуулалтанд нь тэнцэл би Японд явсан. Японд бол нэг жил 6 сарын хугацаатай явах сургалтанд хамаарч явсан юм. Тэгээд очиод яваад Япон багш нартай уулзаад ярьсан бол Японд бол Орос, Америк хоёрыг бол супер павер одоо тийм супер том олж хүндэтгдэг. Соёлынхоо хувьд ч гэсэн одоо цэргийнхэн хүчин чадлын хувьд ч гэсэн. Тийм учраас бол шинжлэх ухааныхаа хувьд ч гэсэн. Орсын шинжлэх ухааныг бол битач өгсөн шинжлэх ухаан гэж үздэг. Тэгээд Орос суртэй байсан учраас Японууд бол надад их дуртай байсан. А тэгээд бол намайг бол одоо докторын төрийн сургалтанд үлдээчихэ гэж гуйсан тийм дээ. Тэгээд би тэгээд бол анагаах ухааны дээр сургалт компьютерийн онцлогооны чиглэлээр эрдэмтний ажил хийхээр болоо тэндээ би докторт бас сурсан. А тэгээд 5 жил сураад Японд төгссөн. Одоо PhD гэдэг доктор гэдэг тэрэгээ авсан. А тэгээд Fujitsu гэдэг одоо компьютерийн нэгэн том компани гэдэг тэрний ажилтны нэртэйгээр сургууль дээр ажиллаа үргэлжлүүлж байсан. Тэр хоорондоо би энэ Америк нэгдсэн улсын Harvard их сургууль, Massachusetts-ийн технологийн дээд сургуулийн хамтын факультет байна. Дундээ тэр тэнхимд бол одоо судлаач эрдэмтнэр 3 жилийн хугацаатай ирсэн. А тэгээд бол Boston бэ гэр бүлийнхаа хамт 97 онд буусан. Тэгэд бол жил 6 сар Бостонд амьдраад Harvard, MIT хоёрын донд судалгааны ажил хийж хагаад бас бол Бостон бол энэ Калифорнигууд бол бас өөр. Америк жиг том штэ тийм ээ. Тэгтээ бол хуучны аристократикдуу одоо Harvard юуны цагаануудын хооронд юм уу арьс өнгийн үздэг өндөртэй Азууд бас тийм их биш тийм бас их явталтай тэгээд бол тийм газар тэгээд хар уртыг сургууль агуу том сургууль а дотор нь байгаа хүмүүс бол бүгд өрсөлдөгч нар би нэгнийгээ бол хүн гэж харахаасаа илүү өрсөлдөгч гэж хардаг нэг гадаад юм чинь гаднаа гадаад юм дотроо дотоод юм гэдэг үг байдаг шүү дээ тэрнтэй адилхан хар урт гаднаас их гоё болооч гэсэн дотроо болохоор тийм их айтайхан биш бас хүмүүс их мэдрэмж төрсөн Японд байсан учраас бол тийм мэдрэмж төрсөн байх Японууд бол тийм биш улс шүү дээ маш тийм юмд бол одоо ерөнхийдөө тийм зарчим жагтай тийм улс бол дэлхийн 9 шидэ орноос ирсэн эрээвэр хураавар хүмүүс бол биш. А тэгээд бол ерөнхийдөө бол зань амьдралын хувьд явах хэрэгтэй юм байна. Ингээд бол энэ сургуулиуд бол удаад бол би бол дэлх юм гэж өөрөө ойлгоод тэгээ профессортайгаа ярьсан. Би ингээд одоо энд бол одоо ер нь залах гэж байна. Энэ хэцүү юм байна хүмүүсээ харьцаа юм байт юм байна. Би одоо яах вэ? Би одоо ингээд яс үчи юу яа? Америк одоо ийм компаниуд ингээд юу яадаг юм аа? Ажилд авдаг юм аа чи ингэж бүгдлээд одоо яа? Чи энэ өөрөө энэ өөрөө ингэж одоо өөрчлөхгүй болохгүй болсон байна гэж ингэж ойлгож бодож байгаа бол одоо чи мундаг байна шүү дээ. Одоо чи одоо ингэ яв. Америк хүмүүс ус тэр тал дээр амар тийм өөрсөн англиар гэмбо broad minded гэдэг broad одоо тийм өргөн сэтгэдэг.
түүнийг тэгж одоо очий миний урилгаар ирчихэд надтаас сурчаад яхаараа миний юм хийх гээд нэг хэлэхгүй. Чи энэ шийдсэн шийдэл одоо чиний амьдрал чинийхэн зөв учраас чи тэргээ сонгож авах хэрэгтэй. Тэрэнд чинь бол би хүндэтгэлтэй хаан. Тэгэд бол нэлээд хэдэн сургуулиудаар яваад компаниуд яаж байгаа гэдэг нь Калифорнид бол хүрээд ирсэн. Калифорн бол Америкийн их том мужтэй. Америкч 320 сая хүнтэй хэлсэн 70 сая хүн энэ мужид байна. Америкийн мөнгөний 5 том уурхай байна энд. Одоо Hollywood гэдэг та нар мэднэ тийм ээ. Hollywood чинь дэлхийд одоо киногаараа том уурхай. Энэ Silicon Valley гэж цахиурын хөндөй гэдэг байна. Энэ чинь том уурхай. Түүнээс гадна бол энэ Gold Rush гэдэг алтыг бол анх алт одоо олдуултаар энд ирсэн америк энэ хотууд байгуулагдсан. Алтны уурхай нь хотоогоор зогсоог байгаа. Өмнө Калифорнид болохоор бол хар алт гэдэг одоо нэвддээ энэ бүр бол маш ихтэй далай дээр далайн дотор далайн одоо хөрсөн дээр гэдэг юм олдуулдаг. Ингээд бол дарс хийдэг Калифорни вайн гэдэг бол дэлхийд их алдартай одоо Напас гээд хүндэнүүтэй ийм их том эдийн засгийн төвлөрсөн мууч учраас бол ажлын олдс ихтэй юм их хөгжингүү тэгээд их либералны ийм газар. Тэгээд энэ хотууд 98 онд ирээд бид нар үндсэндээ бол одоо бараг 20 жил болж байна 19 жил болж байна. Энэ хугацаанд бол гол тавьсан зорилго бол хүүхдүүдэд сурах боловсралтай болох монгол хүмүүсийн ганц мөрөөддөг хийдэг тийм ажил шүү дээ. Тэгээд одоо ингэж явсаар гадны нутагт бол уудчлаа. Энэ хоорондоо бас зүгээр суусангүй монголчуудынхаа төлөө одоо холбоо нийгэмлэг янз бүрийн юмд оролцоол байгууллаа. Тэгээд ер нь бол монголтой холбоотой байна. Монголчуудгаа холбоотой хийж ирсэн. Миний гонц тавьдаг зарчим бол одоо монгол улсын баялаг бол монгол хүн өөрөө. Монголын баялаг. Тэр бол сайн уу гэх юм байхгүй. Тийм учраас хүн болгоныг л хөгжүүлэх хэрэгтэй. Энэ тосгол туслах хэрэгтэй. Өөрөө болцоотой бол бусдад болцоо олох хэрэгтэй. Ерөөсөө энэ асуудал төр олон жил явж ирсэн шүү дээ. Та нар одоо ингээл энэ хөрлийн гишүүн одоо энэ сая одоо энэ арчсан намаас гарч ирсэн байсан одоо оюун гэрэл гишүүн өдр гэлэн өдр чинь Стэнфордд сурахад бид нар фандрайзинг хийгээл мөнгө босгоод энд чи одоо бас 10 хэдэн жилийн өмнө тэгэл явж ирсэн монголчууд байна. Тийм учраас би бол нэг монгол хүн сая яваасаа нэг монгол хүн юм сураасаа нэг монгол хүн одоо монгол эх орондоо юм хийгээсэ гэдгийг л боддог. Тэгээ одоогийн байдлаар бол монгол хүн бол одоо энэ оюуны энэ том салбарт хаасаагүй ингэж явж байгаа учраас бол тэр хүний бие нь бол хаана авах юм чухал биш. Тэр хүн орондоо монголдоо хийж бүтээж байгаа монголчууд нь хөрөнгө оруулж байгаа тэр оролт чухал. Заавал гадныгаа монголчууд бол хоёр янзаар оюуны хөрөнгө оруулалт хийж шээ. Хоёр янзаар хөрөнгө оруулалт хийж байгаа. Нэгдүгээр оюуны хөрөнгө оруулалт хийж байна. Юм сураад мэдээ технологи эзэмшээд хоёрдугаар бол ар гэр ахтунараа тийжээд мөнгөөр бол эдинсгийн хөрөнгө оруулалт хийж байна. Тэгэхээр бол энэ бол монгол хүн бол монголын баялаг гэдэг нь бол харагдаж байгаа байхгүй юу? Ямар ч газар явсан тэр хүн бол монгол эх оронд бол одоо тийм одоо оюуны хөрөнгө одоо эдийн засгийн энэ хоёр хөрөнгө оруулалтыг бол зэрэг хийж чадчихж байна. Тийм учраас би юу л хаа нөх нь ялгаа байхгүй дээ. Эх орно гэсэн тэгэл хүн болгонд хэрэгтэй юм аа. Хүн болгонд тийм байгаасаа хүн болгон зүгээр баян эх орон гэж бодоод ах юм байхгүй. Ерөөсөө өдөрт нэг удаа санчгадтал тэгэл хангалттай юм уу гэсэн тийм бодолтой л байд юм да. Тэгээ миний бодол бол ийм зөв нэг ийм л яваа ингээд бус адил явж байгаа л монгол хүн байна. Гэхдээ бол би бол олон сургуулиудаар явсан, олон газар ном утсан, олон том сургуультай хаалга татаж өгдсөн, Харвардын хаалгыг татаж үзлээ, MIT-ийн хаалгыг татаж үзлээ, UC Berkeley-ийн хаалгыг татаж үзлээ, Stanford-ийн хаалгыг татаж үзлээ. Яг тэгэхээр бол энэ сургуулиуд дээр чинь дагаад бол тэр оюуны тэр том одоо манайхаа энерги гэж яриад байдаг шүү дээ, төвлөрөл байдаг байхгүй. Ороод суух шал өөр. Орчин, номын санаа тэр ах байна. Хүн юм сурах гэсэн тэмүүлэл ингээд төрөөд улам цаашаа юм хийгээд бадраад явдаг. Тэгээд уулзж байгаа тэр хүмүүстэй уулзсад бол тэр хүн болгон бол тийм дандаа хүнийг сурахын төлөө, сурахын төлөө үг хэлдэг. Дандаа юм сурсан мэдсэн уус байдаг. Тийм өөр орчин байдаг учраас бол би аль болохоор бол чөлөө цагаа бол энэ сургуулиудаар өнгөрөхийг боддیں۔ Манай энд бол маш орхон хоёр том сургууль байна. UC Berkeley гээд байна. Одоо California Berkeley, California сургууль, Stanford-ийн сургууль. Энэ бол дэлхийн эхний 10 толдох том сургуулиудад тооцогддог сургууль шүү дээ. Тийм сургуулиуд ийм ойрхон байхад тэдгээр сургуулиудын асар том номын сангууд бэлэн байхад бид нар бол одоо зөвхөн өөртөө цаг зараад одоо ингээд өөртөө цаг зараад тэрийг ашиглах хэрэгтэй гэсэн тийм бодол байдгийг. Би бол бас одоо энэ DC-ийн монголчууд баярладаг. Конгрессийн номын санд манайхаа их суудгийн тэр их сайхан санагдав. Номын сан гэдэг чинь шал өөр шүү дээ. Номтой ойр байна гэдэг чинь бас бүр өөр. Тэр ахуй бол өөр хүний ахуйгадаад хүний сэтгүүч чинь тэгээд хөөрчээд юм чинь дөрөө өөрчлөгддөг шүү дээ. Ийм л юм. Товчхон танилцуулахад ийм л байна тийм. Аа, одоо тэгээ бас сая бас нэг техникийн хальт цаатал гараад миний яриа сонсогдоогүй юм байна. Гэтэ яхав сая өөргөө танилцуулчихсан хүмүүс ойлгоцсон баг. За. Энд нэгэн тал нөгөө онлайнаар явж байгаа учраас онлайнаар үзэж байгаа хүмүүсээс өөртөө асуултаа шууд асуух боломжтой.
Тэгэд энэ чинь За. айгүй их олон хүмүүс бичсэн байна. Би тэгэд угаасаа бүгдийг нь уншна гэж бол байхгүй байна. Би За. ингээд түүгээд уншаад танд асуултуудыг асуучи. За. Тэгэд ерөнхийдөө бол таны саяны эхлэлний тал дээр ярьсан зүйлүүд хүмүүс маш их санаа нээлж байна. Эхлэлний тал дээр хин зүйлүүд дээр их баярлаа гэж олон хүмүүс хэлсэн байна. Зя. За ингээ гинэт шал огцом өөр асуулт асуучлаа. Уучлаарай. Япончууд гадаад үгийг катаганагаар бичиж дуудаад японжуулаад авчихдаг. Харин монголчууд тэр чигээр нь авч хэргэлдэг юм шиг санагддаг. Энд хэр зүйтэй вэ? Гинэт асуулт асууж байгаад уучлаарай. За. Энэ бол би бас японуудыг тийм тэр айхтар үндснийхээ үг уламжлалыг авч үлдэхин тулд гадны үгийг гаднах гэдгээр нь одоо хилэндээ үлдээх гэсэн тийм зорилготой. А тийм учраас тэр гадна тэр үг яаж хэрэглэгдчихэдэг бол хамаа авахгүй тэр үгийг бол өөрийн болгоод авчдаг. Дуудлага нь өөрчлөгдөв. А утга нь өөрчлөгдөв. Тэр их сонио. Одоо тэр up down гэдээ хоёр англи үг байдаг. Тэрийг бол одоо үг болгоны ард залгаад өөр утгатай болгочдөг. А тэр нь болохоор англи хэлтэй хүмүүс бол ойлгодгүй. Одоо япон хэлэнд. А тэр katakana гэдэг үсэг бол яг харь хэлнээс нэлээд сүулт орж ирсэн. Дайнаас хойш орж ирсэн. Англи хэлнээс голдуу. Яагаад энэ англи хэлний үгнүүд япон хэлэнд орж исэн үндсэн шалтгаан нь болохоор бол дайны дараа бол Америкийн үндсэндээ бол одоо хараат орон болчихсон бүх эдийн засаг нь босч чадахгүй зөвхөн англи хэлээр дамжиж гадны ертөнцид рүү орж ижсэн тийм Японд хүнд үе байсан учраас тэр үед хүмүүсийн энэ дэлхийн боловсролтой одоо ингэ зэрэгцүүлж нэг төвшөнд авчрахын тулд бол гадны хэлийг бол үгийг бол хайр найргуу оруулж ирээд өөрийн болгож авчихсан. А тэгээд бол тэр бол гадны хэл сурж байгаа хүмүүст бол нэг хэсэнд бол төхөм нэг шат агдаг. А тэрээгээ болохоор өөрийнхөө хэлэнд болохоор заавал гадаад хэлбэрээр нь яахгүй бид чинь бас өөр үндэстэн гэдгийг хадгалахын тулд өөрийн болгоод шал өөрчлөлт үлдээсэн байна. Ганцхан бол англи хэлэн дээр биш ч те. Он ёми, күн ёми гэд хоёр дуудлага байна. Хансны дуудлага бол мөн ажилхан. Ханзыг бол 5-6 дугаар зууны үед одоо 5-7 дугаар зууны үед тан улс гэдэг хүчтэй болсон үед хятад авсан, японод авсан байна. Тэр үеийн хятад хэлний дуудлага нь өөр байсан байна. Одоо тэр үеийн дуудлаган дээр өөрсдийнхөө дуудлагад шилжүүлээд авчихсан. А тэгээд бол тэр юу тэр он ёми гэдэг дуудлага нь хятад дуудлага. Одоо тэр жоохон хятад хэлээс гажин хятад шууд сонсоод ойлгохгүй. Яг нарийн үсэх юм бол хятад дуудлага төстэй. А гэхдээ би бол тэр үг хятад дуудлага гэж ойлгодог. Яагаад тэгэхээр бол хятад дуудлага бол одоо бол хятадын төв хэлгээд байгаа. Одоо Бээжингийн одоо төв хэлгээд байгаа. Тэрнээс арай өөр. А тэр хойд умарт хятад хэрэглэгдэжсэн одоо зөрчтийн алтан улс байна уу? Одоо тэр умарт хятадын Китан улс байна уу? Одоо тэр умарт хятад хэрэглэгдэжсэн хятад үгний дуудлагаар эртний дуудлагаар бол японууд явдаг. А тийм учраас бол японууд ингээд гадны соёлыг өөрөөх соёлд нааж аваад байдаг. Их сонир улс шүү дээ. Яруу юм хайх. Одоо Японы газар нутгад дээр бол тэр Нара, Киото гэсэн сүм хийдүүд байна. 1-200 жилийн хэмжээтэй өөр өөр соёлууд орж ирэхэд тэр их газар сурж ирсэн соёлуудыг өөр өөрөөр нь аваад үлдсэн. Их газар тэр соёл нь устдаад байхгүй болсон. А яг хятад байхгүй болчихсон. Дайнд ажин олон хаан төр өөрчлөгдөжсэн учраас тэгэхдээ хятадын одоо тухайн үеийн одоо оршуулгын соёл дотор оршуулгын хаан дээр зураатай байгаа сүм хийдийн технологи Япон тэр чигээрээ байж гэж шээтэй. Ийм учраас Японы өөрийнхөө соёлыг болохоор дандаа гаднаас авсан, өөрийн болгож авсан байдаг. Энэ бол ганц 100 жилийн, ганц 50 жилийн түүхтэй биш. Энэ бол дор хаяж 1000-аас илүү жилийн түүхтэй тийм соёл, Японы соёл гэдэг бол их сонин соёл, Японы соёл. Сонгины хэлс нэгэн хуулахаар дараа татар дотроос нэг хэлс гараад ирэн дахиад уулахаар нэг хэлс гараад ирэн тэрнтэй адилхан Японы соёлуудын сонгины хэлс шиг тийм олон давхар соёл байдаг. Европын соёл гэсэн нарийн хэрэг дээр Европын соёл чинь тийм шттэ. Европын одоо соёлын шлийг үзээд ирэх юм бол маш олон давхар соёл байдаг. Тэд нар үйл хилэг ялгаатай болохос биш яг бац ингэ бай. Бүр одоо айр соёл нь хэдгээр үе дээр байсан одоо энэ ямар ямар соёлууд ингээд Европ орнуудаар дамжсан гэдэг чинь боруу Европын соёлын иргэншлийн нэрэс хад үүсгэн бүх соёлын улбаа нь үлдсэн байдаг шүү дээ. Тэрнтэй адилхан Япон бол ийм улс. Тийм учраас бол Японуудын тэр аргыг бол би их боловсруунгаа арга юм уу гэж боддгийн зүйтэй арга юм уу гэж үүдтий. Аа яг үг болгоны Японочлох тийм арга юу тухайд байгааг байж магадгүй. Гэхдээ Японы уран зохиолыг Япон хэлээр нь одоо соёлынх нь нэмийг унших нь бол ганц тэр хариуг ороогүй бас тийм юмнууд бол байна. Тэр бол ялгаа салгаа байна. Тийм учраас Японы хэлийг асар их баяжуулсан. Тэгтээ тэргээд одоо тэрэндээ бас анхааралтай техник технологийн хэл дээр нөгөө нь гаднаас орж ирсэн үгээрээ бичээд хэл уран зохиолын хэл дээр тэрийг оруулахгүй шахаад ийм зоригтой ялгаа салгахын хооронд ялгаа салгаж байгаа учраас тэрийг бол тэр хариугийн тэмдэглэгээр тэмдэглээд яваад байх юм байна гэсэн ойлголттой байдгийг.
Японы яг сонгодог өрнөцгөлүүдийг унших юм бол тийм гадны үг баг орж ирэхгүй шүү. А хятад нөлөөтэй өдр хятадас орж ирсэн үгнүүд бол би. Гэтэл японод өөрөөр явдаг. Тийм их том соёл. За энд бас дахиад нэг асуулт байна. Би танаас нэг асуух юм. За. Машинах юм бол бичгэл мөрлөө. За энэ зарим юмнууд энэ бол алгасчих. Зарим нь жоохон их давтаж битсэн юмнуудыг энэ би шууд алгасчих. Та дараа нь бас заваараа энэ юмнуудыг уншаа. Завтай бол. Оо тийм би харъя хацууд тий. За энийг ингээ гүйлгэсэн чинь зөв ёстой амар их юмнууд байна. За профессорын яриа бол үнэхээр олон зүйлийг бодогдуул чадхаар хүчтэй байдаг шүү. Дандаа ундрал лавга гэдэг хүн битсэн байна. Маш сайхан ярилцлага болж байна. Маш сайхан зөв зүйлийн талаар ярьж байна. Шүшин Баатар ахтай маш баярлалаа, амжилт гэсэн байна. За энэ доорогоо зөндөө олон хүмүүс юм битсэн байна л да. Ямар сайхан. Би профессор биш шүү. Хүмүүс профессор гэж буруу ойлгоод байгаа юм. Профессор гэдэг чинь дээд сургуулийн багш хүмүүсийн цол шүү дээ. Би бол сургууль багш нөхөө эрдэмтэн хүн, судлаач хүн тийм. Тийм учраас бас тэрийг зөв ойлгуулаарай тийм. За танаас ингэж асуусан байна. Ямар сайхан яриа вэ? Та бас академик боловсралаас гадна сэтгэлийн боловсралын талаар илүү ярьж өгөөч ээ. Бэти Бадам ханд гэдэг хүн асуусан байна. Тийм. Сэтгэлийн боловсрал гэдэг бол би бол боддیں۔ Монгол хүн бол эртнээсээ түүхээсээ уламжлаас аваад өсгөл үлдэх юм шударга байсан. Маш тийм нээлттэй. Ил. Манай соёл бол нүүдэлчдийн соёл бол тийм. А тэгээд бол биевнийгээ бол их тийм юу төвшөнд үздэг. Нөхөр нөхрийн төвшөнд үздэг. Эрэгтэй ч эмэгтэй ч байна. Тэр бол цагуур ахугаас шалтгаалаад одоо тэгж биевнийгээ одоо дэмжиж явахгүй бол одоо тэр оршин тогтнохгүй тийм ээ. Нөхцөл байсан болов уу? Яг хов хөнөө өөрөө зөвхөн хөөгд явахгүй. Ийм нөхцөл байдаг. Тийм учраас Монгол хүмүүсийн би тэр эртнээс уламжилж ирсэн. Бүр олон хятадууд хүртэл битсэн байна. Бидний нөө дургу Оо хятадын Монгол цэргийн жанждыг дагаад явсан хятадын төшмөдүүдийн бичсэн бичээсүүд байна. Тэд нар юу гэж бичиж байгаа гэхээр бол Монгол хүн бол хэлж байгаа үг нь шилэн савнд хэлсэн ус шиг томлог. Одоо бүгд ингэ тодорхой. Тэгээд бол нэг талдаа үзүүртэй зүв шиг. Тэгэл нэг л эхлээл явсан бол тэрвэрэл явж дуустдаг. Тийм шулуун шудраг бөгөөд нуу хаах юм байхгүй илэн далангу тэгээд бол тийм зарчимч юм мундаг ус гэд. Одоо бас 1000 жилийн өмнө монголчуудыг одоо тэгж бичсэн юмнууд бол их байдаг. Яг нь нүүдэлтэн гол зарчим байсан байж магадгүй. Гэхдээ бол би бол тэр зарчмаар л явахыг хүсдэг. А би бол одоо жишээл бол Монголд бол олон шашин орж ирээд олон хүмүүс одоо янз бүрээр толгой нэргээд ингэж л байна л да. Гэхдээ бол би бол энэ болгоно гэдэг нэг нэгэ өгөөсгээд нэг нэгэ хаагаад нэг нэгэ боогоод ингэж байх асуудал байхгүй. Одоо жишээл бол уур шашинд хүн орж болно. Гэхдээ бид нар хаанаас ирсэн хэн бэлээ? Бидний өвгдөөс хэн байсан бэлээ? Бидний хэл яриа, бидний соёл бүх юм юунаас ирсэн блэ гэдгээ бас хүндэтгэлтэй ханд сурах хэрэгтэй. Тэгж сураагүй харийн шишинд орсон хүмүүс зөв тоглоом. А тэрийг мэдээд ойлгодог хүмүүс бол тэр шашин давал үнэн өөрийнхөө соёлыг ойлгодог ийм хүмүүс юм уу гэж. Би бол шашин гэдэг асуудлууд яагаад ирдэг юм хэрэг нэн соёлтой холбоотой. Монголчуудын зан үйл бүх юмыг ойлгохын тулд бөөгийн шашныг бол маш сайн ойлгох хэрэгтэй байдаг. А бүх зан үйл нь бол бөөгийн шашнаас ирсэн байдаг. А дараа нь бол бидрээс нь хамаарахгүй шүү дээ. Хэдэн мянган жилийн өмнөх асуудал. А хэдэн зуун жилийн өмнө бол Монголын соёл иргэншил бол энтхийн одоо соёл иргэншлээс орж ирсэн байдаг. Төвдөр дэмжиж орж ирсэн байдаг. Бурхны шашны соёл иргэншил гэдэг. Яагаад монголчууд бурхны шашныг харь хэл дээр тэгж авсан бэ гэдгийг л сон ойлгох хэрэгтэй. Хятад уусчгүй, хятад болчихгүй тулд хятадын соёлоос нөлөөнөөс айсан юм уу, булгуумжсан маш их дарамт байсан учраас бол тэр соёлоос бол харахын тулд бол тэрийг давж гурав дахь соёлоос бол нөлөө дэлгэрүүлсэн байна. Хүчээр. Тэгээд хэрвээ бид нар тэр буддийн шашинч байна уу, одоо тэр тэрнээс өмнөх тэр одоо энтхийн гүн ухааны шашин байна. Энийг монголчууд аваагүй байсан бол өнөөдөр бид хэн байх байсан? Бид тэр монгол хэл байхгүй байх болчих магадлал маш өндөр байсан. Энэ Азийн бүх орнуудад ягаад хан сүсгийг аваагүй? Хэдэн мянган жилийн түүхтэй айл хөрш ингээд бусад бүх хятад тойрсон орнууд нь энэ хан сүсгийг авсан байхад бид яагаад эртний еврей гаралтай, араб гаралтай, араб еврей зүгээс ирсэн одоо энэ юуны уйгурын цог төсгийг авсан юм? Энэ чинь бас нэг юм хэлээд байна.
Тийм учраас бол энийг л ойлгож л хандах хэрэгтэй. А энийг бол ялгах салгана ахугасаа бол тэр шашныг авдаг юм гэж байна. Бөөгийн шашныг бид нар авч яж чадахгүй, бурхны шашныг авч яж чадахгүй. А тэрийг бол ойлгоод хүндэтгэлтэй хандах бол нэгдүгээр шатны асуудал юм аа. Сэтгэл зүйн хувьд. Би бол тийм учраас бол ном уншаад юм ойлгоод ирэх юм бол хүмүүс сэтгэлээр эхлэх гээд. Энэ бол гэгээр л. Тэгвэл аль шашинд ороод ямар залбирал хийгээд ямар бурхан мөрөгснөрүүд гээрэхгүй. Хүн юмыг өөрө хороо дүгндэг, ойлгодог болоод тунгааж үздэг болоод хэрэгтэйгээ ялгаж авч чаддаг учраас цагтл дээр хүн бол өөрөө өөртөө гэгээр л хүрч байгаа. Нэг гэгээр л хүрэх зам гэдэг чинь ерөөсөө л тэр шүү дээ. Тэгээд би бол өөрөө бол яг хувийн хүний бурхан шашинд хүндэтгэлтэй хам. Тэгэхээс өөр надад дуулсан байхгүй. Яг тэгэл монголчуудын ихэнх нь бол тэр шашныг дагсан байна. Аливаа гадаад орон үндэстэн бол одоо бас нэг оршин тогтнохын их үүсвэр тэр улсын гол шашин нэг. Еврейнэр яагаад газар нутгахгүй болоод 2000 жил болцоод өдий яагаад дэлхийгээр нэг тарчаад еврей хэрэгэрэ байна вэ гэдэг чинь болохоор тэд нар бол хилдэг штэ. Бид нар гарахтаа бол нэг ийм жоохон ном өвчлөл гарсан. Тэрнээсээ салаагүй учраас бид нар үндэстэн устаагүй хилнээсээ салаагүй. Тэр бол одоо бидний одоо энэ шашин байсан гэж ингэж хэлдэг. Энэ шашин болоос их боломж дандах зүйл л дээ. Хин ямар шалтгаанаар яа дэлгэрүүлээд байна? Дэлгэрүүлэхдээ ямар урсгалын дэлгэрүүлээд байна? Одоо манайхан бол одоо христийн шашин гэдэг нь христийн христ гэдэг тэр нэрнээ дор орж ирсэн өчнөн олон хүмүүсийн одоо тэр хов хүмүүсийн сонирхлыг авсан тийм урсгал уу? Гаж урсгал уу? Ийм юмнууд л орж ирээд байгаа болохоос биш. Би тэр нарийн каталог одоо тэр янз бүрийн одоо Христийн чиртэ хүмүүстэй бид нар бол хамтарч ажиллаж байсан, хамтарч юм хийж байсан. Тэр байтугай тэд нар ч их тийм их чөлөө сэтгэлтэй мундаг уус шүү дээ. Одоо жишээлбэл бид нар энэ бурхны шашны хүмүүс нэг лам ирчсэн хурлаа хийх гэдэг нэ танаас өмдөр хийя. Өөд их манаас өмдөр хий бид нар бол адилхан одоо тийм та нарын юунд бол хүндэтгэлтэй хандна гэд хийж байна. Одоо далай ламыг Америкт ингээд тойроо явахт бол дандаа Христийн шашны том том сүмүүд бол каталог сүмүүд бол одоо ураад тэр хүнээр бол яриа хийлгээд тэр нөхс өөрөө оруулж байна. Үуд үзэн ядаад хавчаад биний нэг тэгдэс юм юус хаалга. Монголчууд яа тэгэхээр өөрөө боловсроогүй хүн л тийм хачин юмнууд хийгээд байгаа. А хүний нөлөөнд хатчихж байгаа. Гадны. Зарим гадны номлогчд бол би одоо их дургу. Жишээд бол одоо энэ янз бүрийн гаж урсгалын номлогчд маань бол дүүрэн байна. Тэдрээт бол одоо одоо нэг энгийн хүмүүсийн тархиг угаагаад одоо ингээд юу болгочихсон. Бүр одоо хинч бушуула хайчих. Тийм учраас өөрөө өөрөө л тэр ихтгэл өнөмслөө олж авах хэрэгтэй. Олж авах боловсрал дээр толгуурлаж олж авах хэрэгтэй. Тэр ямар ч шашин шүтэн шүтэхгүй лалч болно шүү дээ. Исламчулж болно шүү дээ. А тэгтээ бол тэрнийхээ мөн чанарыг л ойлгох хэрэгтэй л дээ. Тэг бус шашныг үл хүндэтгэлтэй хандах хэрэгтэй. Гэхдээ яг шашин талаас энэ хүн тэр шашиндаа үнэмж гэнүү тэр шашны үнэхээр барьж гэнүү гэдэг бас харах хэрэгтэй. Ерөнхийдөө бол шашин бол бүгд хоорондоо адилхан шүү. Яагаад шашин хүнд хэрэгтэй байдığım гэхээр хүний хувийн одоо тийм сахилгын хөтгийг сайжруулах, хүнийг одоо тийм одоо төвлөрүүлэх гэтэл одоо хэрэгтэй байдığım байх гэж би ойлгодог шүү. Бид чинь бас одоо шүү шашин гүйцлэрэгээд өсчихсэн одоо баг байхаас орсон суухаас хөтлөөр одоо тийм нэгэн тархи угаахчихсан хүмүүс байж байгаа шүү. А гэхдээ бүрэн угаахдаг байж магадгүй ямарваа нэг юм бол байгаа тийм. Яг очоос би бол одоо энэ өөр шашинд орсон, өөр шашинд явдаг хүмүүсийг ядахтаа өв соёлоос өвдөд одоо ядахтаа ойлгох талаас нь хандж агараа гэж хэл. А өөр шашинд орохдоо бол хүмүүсийг бас нэгэн бодож сонголт хийгэрэй гэж бас хэлнэ. Яа тэгэхээр тэр үсэн ахын соёл нь бол шашинтайгаа холбоотой байдаг учраас хэрвээ тэрийг хайчаад өөр шашинд орчих юм бол ахугаа өөрчилж чаддгүй юм шүү. Энэ бол маш олон том асуудал ээ. Ийм юм бэ. А тэгтээ яг тийм бурхны шашныг ганц номлоод авах юм бол биш. Бүгдтэй нь одоо аль байгаас нь хэрэгтэйг нь аваад зөвийг нь аваа юм. Бурхны шашинд дурчсан буруу юм хийж байгаа хүмүүс зөндөө байна шүү дээ. Тэр болгоныг дагаа тэр болгоныг яагаад гэх юм бол хэтрүүлж шүү дээ. Монголчууд аливаа зүйлийг бол хэтрүүлэх тал дээр нь хэрэгжилж байна. Монголчуудын тал дээр нь хэрэгжилж байна. Тэр болгоноо өөрөө л зайгаа барьж өөрөө л өөрөөр дүгнж боловсруулах хэрэгтэй л гэж ойлгож байна да. Чус үүгээр дээрээ гэрээсээ гэдгийг л хэлье да. За надад нэг юм нэг асуулт сая бодогдоод асуумаар санагдаад байна л да. А та өөрөө сая нөгөө ном бичсэн шүү дээ. Монгол миний өссөн Монгол ах вэ гэдэг тийм. Монгол яс заншлын талаар яг одоо ялангуяа гадаадд байгаа монголчууд яс заншлаа зөндөө алдагдчихж байгаа шүү дээ. Ялангуяа удаан олон жил амьдарсан. Ахуй нөхөлцөн.
тухайн байхгүй бол цаа одоо бүрний үнэхээр дутагдж байгаа ёс заншлын талаар та нэг одоо хүмүүс бас магадгүй анзаарахгүй явж байгаа юм тийм үнэхээр дутагдж байгаа Монгол ёс заншлын талаар ярьж өгвөл Одоо л манайд үнэхээр дутагдж байгаа асуудал болох юм шүү дээ тийм ээ. Бусдыг хүндэтгэхгүй байх. Бусдыг хүндэтгэхгүй нэгдэж өөрийгөө хүндэтгэхгүй байх. Хүнтэй харьцахтаа бол хүнээр бол одоо тэгж ингэж одоо гадуурхаж юм уу, өөлч юм уу ингэж өө харж ингэж харьцаж байна. Тэр хүн бол одоо тэр хүнийг бол монголчууд эртнээсээ хүсүүлээд бол бусдыг бол одоо дандаа дээш нь тавьж ирсэн. Бүх юмыг бэлэгдэж ирсэн. Бүх юмыг сайнаар тайлдаг, сайн үг хэлдэг. Одоо тийм ус үндэстэн шүү дээ манайхан чинь. Одоо тэгээ тэр одоо мэдчилгээний хүртэл одоо өөр байсан. Одоо чил бол амар сайн байна уу? Мал сүрэг тарган уу? Бийтинхээ сайн орв уу? Ингээд ингэж ярина. Одоо бол тийм байхгүй. Юу вэ? Байхгүй. Юмгүй. Ингээд ингээд ийм өөрчлөгдсөн. Тэгээ тэр бол төр үеийн тэр бэлгэдэл гэдэг ямыг мартцсан учраас одоо ямыг бэлгшээ. Хориг цэр гэдэг юм хоёр юм алга болчихсон учраас Манайханд тэгж болохгүй ингэж болохгүй нүгэл тийм ингээд хориг цэрүүд бол алхам тутам байсан. Энэ бол бурхан шишинд ч байсан, бөөгийн шишинд бол бүр их байсан хориг цэр бол. Ямыг харгалдаг дом байна. Домууд бол бүгд байна. Тийм учраас бол энэ арга дом хориг цэрийг бол бас монголчууд бас бодож ах хэрэгтэй. Тийм. Монгол хэлд бол одоо жишээлбэл хилэн сайн ойлгохгүй байгаа учраас бол одоо жишээлбэл хэл чинь монгол хэл энэ Азийн хэлнүүд юм байдаг. Сонин нөхцөлтэй. Хүнийг дээш нь өргөд ялдаг. Нэгэн бол өөрийгөө доош нь оруулж ялдаг. Нэгэн бол зэрэг зиндаанд харьцдаг. Ийм гурван өөр харьцаатай хэл бол дотор. Ерөнхийдөө энэ бол Европ хэлнүүд байна. Орос хэлнд бас байна. Энэ бол байна. Аль хэлнд байдг бодвол. Гэхдээ бол Ази хэлнд одоо их Японд бол энэ заншил бол аваад үлдсэн. Тийм учраас энийг хооронд нь холих юм бол их тийм сонин одоо мэдрэмж төрдөг. Одоо хэлийг мэдхгүй жаахан шиг тэнэгчин шиг мэдрэмж төрдөг. А ийм мэдрэмж бол монголчуудын дотор бол одоо би ажиглаж байна. Одоо жишээлбэл би таалсан надад таалагдсан гэж ингэж яриад байна. Таалах нэгт чинь хаад ноёд юм уу өөрийнхөө хүнийг дээш нь өрөхийн тулд тань таалагдуу гэхэд надад сайхан санагдлаа. Надад бол энэ бол сайн байна. Би энд одоо их баяртай байна гэдэг юм уу харах. Тань таалагдсан. Оо надад их таалагдж байна. Ямар ч юу байхгүй гэх. Тэр таалагдах гэдэг таалах гэдэг үгний учрыг бол ойлгохгүй өөр одоо тэр нөгөө дээш доош нь ярьж байгаа нүгдэх тэр зандааг нь мэдхгүй байна л да. Би ганцхан таалагдах гэдэг үгэн дээр л жишээ авч ярахад бол таалах нэг өөр таалгадах нэг өөр тий. Одоо би таалж ин гэх юм бол өөрөө л их өндөр төвшингийн ноён юм уу хаа юм уу хүн учраас бол надад би таалаад ингээд тэгээд ийм байна гэж хэлэх чинь. Тэгэхээр тань таалгадаж байгаа нүгүүд одоо ямар ч ятарсан хүн дээр хэлж болно. Хүн итгэж байгаа үг шүү дээ. Тэгэхээр бол тэгээд тэрийг л ийм одоо нюансын ялгаа ийм юмнууд бол монгол хэлэнд бол хаягдж байна. Тийм учраас хэлээ бол сайн сурах гэдэг байгаа гол шалтгаан нэн шүү дээ. А энэ Японы дээр улсууд бол тийм юм бол юу шүү өөр шүү. Одоо би одоо өөрөө хүний доош нь хараад би гэж хэлэх гэж байгаа юм бол орой гэж хэлж байгаа. Би хэрвээ бүр хүнийг дээш нь гаргаад ихэнх утагшива гэдэг бүр өөрөө доошоо орж байна. Ингээд нэг үг чинь би гэдэг үг чинь бол одоо бараг 7 8 10-аад янзаар өөрчлөгдөж штэ. Одоо тэгээд найз нартаа ла боку моку гэдэг ингээд өөр югаар ялж байна. Ингээд би гэдэг үг л гэхэд маш олон янз байгаа байхгүй. Би бол жоохон бий байж болно, том бий байж болно, дунд зэргийн бий байж болно. Тэрнтэй адилхан тэр үгний тэр нюансыг тэр одоо манайхан одоо гээдэж байна. Энийг л би бас бодож автыг. Тийм учраас ийм хэл бол тухайн хүнтэйгээ хамт тэр ахуйтайгаа хамт одоо устдаад байдаг. Шинэ ахуй гарч ирэхээр тэргээрүү дагаад хөвжөөд байдаг нэг хувраад байдаг юм байна. А тийм учраас 40 жилийн өмнө тэр ярьж хэлжсэн үг хэл эдрийг бол аль болохоор тэмдэглэж үлдээ хийгэл би хэрчээсэн номонд гол нь тэр штэ. Хин нэг хүн хэрэгтэй ч болон хэрэггүй ч болон ойлгоч болон ойлгохгүй ч болон да хэдийн нэгэн цагт аваад өцгт бол ингэж ярьж байж тэ ингэдэг байж тэ ийм байж тэ гэдгийг л тухайн үед бол дамжуулагч би бол одоо тийм одоо дамжуулагч л юм. Одоо мессенжер шиг гэдэг юм уу гэдэг тийм одоо англиар бол тийм. Тэр одоо төрөө үед үдсэн харсан юм ал бичээл дамжуулаад үлдээж байгаа л тийм л асуулт энэ миний номонд орсон байгаа. Сонирхож уншиж байгаа хүмүүс залуучууд бол би баяртай байна уу. Хүмүүс бас нэлээд асуугаад уншаад ингээд л байна да. За тав дээрээ яриа ерөнхийдөө нэг 54 минут одоо тэн удахгүй бас цаг та сонгол өгөх гэж явах гэж байгаа шүү дээ тийм. Одоо баг. Өөхдөө би өчтөр сонголоо өгчихсэн. Оо за за би яарч байгаа юм болоо гэж та. Аа. Өчтөр очиад өгсөн. Манай консулхийг ороо ултал ажиллаад тэгээд өчтөр үл дээр бүгд гэрүүлээрээ очиж сонголоо өгчихсэн. Одоо ноосоо тушаачлаа гэдэг чинь сонголоо өгчихсэн. Марлаа. Би бол энэ сонголт бол их ачаад буудлаа өгж байгаа. Яа тэгэхээр сонгол гэдэг бол бидний тусгаар тогтносон улс гэдгийн нэгэн баталгаа.
төртөө байгаагийн бас нэг баталгаа. Монгол хүн монгол хүний хүнддэх юм бас нэг баталгаа. Монгол хүн монголынхаа хуулийг хүнддэх бас нэг баталгаа. Өөрөө хүнддэх бас нэг баталгаа. Завгүй байж байгаа бүртгүүлж чадсангүй, завгүй байгууд сонгол өгч чадсангүй гэдэг ингээд ийм яриа их гарч ирж байна. Би тэр хүмүүсд би болооч дээ гэж хэлмээр байна. Ичмээр штэ. Ерөөсөө 3 жилд жилд 365 хоногтой 24 цагтай дотор 4 жилийн дотор ганцхан цаг эх орон ард түмэн өөрийнхөө ирээдүй бүх хүмүүсийн ирээдүйг зориулаад зарцуулчихд болохгүй юм байхгүй шүү дээ. Тийм одоо амжилтхан байж болохгүй шүү дээ. Тийм асуудлуудаа тийм харилцан хандж болохгүй шүү дээ. Тийм учраас бол би энэ сонгуул нэрх гэдэг нь бол хэнийг сонгох нь гол биш. Энэ бол Монгол хүний нэг бахархал. Монгол улс тусгаар ус байгийн бахархал, Монгол хүн байгийн нэг бахархал, төрт ёстой байгийн бахархал. Сонголт байхгүй байна гэж хүмүүс яриад байна. Сонголт бол байна шүү дээ. Гурван сонголт байна шүү дээ. Гурван сонголт байна шүү дээ. Өмнө нь бол ганцхан хүнийг л чи сонгоо сонгуулдаг байсан бол энэ бол арчлын зарчим шүү дээ. Америкийн сонгуул яаж өнгөсөн? Тэр гурван хүний зарчим тэр зарчмаар л явсан шүү дээ. Одоо бол бид бол арчлагсан нийгмийг сонгож авсан бол энэ сонголтоос өөрчлөгдөж чадахгүй шүү дээ. Гэхдээ бол би бол энэ сонгуульд бол одоо оролцсондоо бол баяртай байгаа, гэр бүлээ бүгдээр оролцсондоо бол бас их баяртай байгаа. Бас энэ чинь бид 4 жил идэх үндсэн хуулиар олгосон эрхийг идэлж чадчихсан шүү дээ. Эндээ бол маш их баяртай байгаа. Тийм учраас залуучууд та бүхэн Европт мэдээ сонгуулаа өгч байгаа байх, Монголд байгаа залуучуудыг ялангуяа сонгуульд сайн оролцороо. Хүн энэ эх орон бол өөрөөс чинь эхлэн шүү. Хов хүнээс эхлэн. Хов хүн бол булган бол хов нэмрээ оруулаарай. Хов нэмрээ оруулахын тулд тэр олгосон эрхээ зөв идэлээрэй гэж ингэж л хэлэв. Тэгээд бүгд тэнд амжилт хүсэн сонгуульд амжилт оролцороо. Аха. За, би сүүлийнхаа нэг асуулт дахин асуучих уу? Батрахтай. За. Амжуулаад гэлээч. Зүгээр зүгээр. Аа, та одоо Америкт өргөжлүүлээд одоо ингээд мэдээж амьдрын шүү дээ, тий? Монгол руу та буцсан гэж байна уу? Би бас сайн мэдэхгүй шүү дээ. Би бас Монгол руу яваад амьдчих магадгүй шүү дээ. Тэгээ би бол яг эндхийн иргэн биш, эндхийн төр оршин суугч хүн шүү дээ. Тэгээ хүүхдүүдээ боловсралтай болох гэж увсараг бол өдөө болчлоо. Тэгээ нэг ажил олдоод мөнгө цалинтай ингээд яваад байгаа юм чинь тэгээд ахиад ч юм уу яваад л байдгийн байна. Тэгээд одоо тэгээд надад бол яг тэ үндсэндээ бол бас тэгээ буцах магадлал бас байгаа шүү. Аха. Яг одоо бидний үеийн залуучууд эсвэл бидрээс жоох хаах одоо 30 40-тэй хүмүүс бол яг одоо гадагшаа авсан хүмүүс чихэлэл одоо манай Шведэд хүмүүс нөгөө хүүхдүүдийнхээ боловсрал өөрсдийнхээ амьдралыг бас нэг тохинуулаад авчиг гэдэг энэ ч ингэ байгаад байдаг. А тэгээд нөгөө яг энэ хугацаанд Монгол улсад байж чадахгүй байгаа учраас юм юмд бас оролцож чаддгүй яг нөгөө өнөө марашийнхаа амьдралдаа ингэж явсаар агаад яг яаж ямар байдлаар Монгол улстай би хөрөнгө оруулалт хийж чадах юм бэ? Яаж Монгол улстай одоо нэмэр болох юм бэ гэдгээ мэдгүй байгаа маш олон залуучууд байдаг. Залуучууд 40-тэй, 30-тэй, 20-тэй залуучууд маш их байгаа. Тэгээд би таныг амьдралынхаа талаас илүү жилийн гадаадад бас өнгөрүүлсэн ирнээсээ маш олон зүйлийг Монголын төлөө хийх гэж хичээдэг, зөндөө юм хийсэн гэдгийг ч бас мэдэж үзэж харж хөндлөж явдгийн хувьд энэ асуултыг асууж байгаа хгүй. Та юу гэж бодож байна? Яг яавал бид нар залуучууд Монгол улстай хөгжил дэвшилтэн Монгол улстай нэмэр бол чадах юм болоо гадаад улсаас очиж чадахгүй байгаа юм хүмүүс. Би бол нэгдүгээрт бол монголчууд бол нь шүү дээ тийм ээ ганцхан одоо өөрийгөө бодоод ингээ хөв хүнийгээ хөгжүүлээд ингээд ганцхан зөвхөн өөртөө зориулад явхад бол ганц хүн бол гал болдгоо ганц мод гал болдгоо гэж ганц хүн бол хүн болохгүй. Тийм учраас бол хоорондоо ингээд сошиалор холбоо ийм одоо юм хөгжсөн үед оюун санаагаа нэгтгээд одоо хоорондоо холбоотууд одоо тэр Америкд бол networking гэж яриад идэв. Networking гэдэг энэ бол сүлжээ тогтоогод. Одоо танилын сүлжээ. Одоо танилтай хүн Америкчсэн бүх юм логоор явна. Ингээд бол танилын сүлжээ тогтоогод одоо хоорондоо штэ. Ганцхан гадныгаа хүн дотроо ч хийж болно, Монголдоо ч хийж болно. Ингээд хоорондоо харьцаатай байгаад ирэх юм болов штэ тийм ээ. Тэр чинь нэг юм доо бас нэг төрлийн хөрөнгө оруулалт. Тэрэгээрэ дамжаад олон хүний хүч дамжаад асуудлыг шийдэж болдог. Ийм асуудлууд гараад ирдэг. Бид нар тул шийдэх асуудал зөндөө байна. Зөвхөн өөрийнхөө асуудлыг амьдрах асуудлаа шийдэж зогсохгүй, өөр хүүхдийн асуудлыг шийдэж зогсохгүй, цаашлах нь бол найз нөхдөд тэр байгаа монголчууд одоо community-ийн асуудлыг шийдээд цээшээ цаашаа яхан бол юм жоохон баг багаар л та хүрээгээд хилээд цаашаа бол улс орнодоо юм хийгээд а ингээд тэгж явж чадахгүй сошиал муутай ийм хүмүүс бол би хөрөнгө оруулалт хийх бол янз бүрийн арга ба штэ. Оюуны хөрөнгө оруулалт ба штэ. Ном бичлээ. Яг хувиа ингээд чаддаг юм аа ном дээр гарга тавил дэ. Хин нэг монгол хүн унших гэлдэ. Яагаад гэвэл ном гарга тавина гэдэг чинь хин нэг хүн тэр номыг уншиж байгаа тэр ном бол одоо тэр хөрөнгө оруулалт болчихж байгаа байхгүй. А оюуны хөрөнгө оруулалт мөн. А монголчууд бол харьцангуйгаар залуу үе ер нь юм их уншдаг болж байгаа өнөө үед
тэгэж мэд сурснаа оо бичиж үлдээх мэдэн сурснаа нэг хүн хэлэх. Одоо чинь нэг Монголоос нэг хүн ирээд ажил олохгүй байна ингээд байна гэх юм бол ажил олоод өгчөөл тэр бол бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт мөн шүү дээ. Нэг хүнийга нэг хүндээ тусвалчж шүү дээ. Аливаа хүнд тус болно гэдэг бол тэр үл тэр 9 доол 1-9-ний хөрөнгө оруулалт. Тийм учраас бол хүнд туслах тэр хүрээгээ тэл хэрэгтэй. Монгол хүн болгон ганц ингээд бүгдээрээ бие нэгнээ туслаад ингээд ийм одоо сошиал орч юм уу дамжаад ингээд явах юм бол тэр хөрөнгө оруулалттай асуудал бол дандаа манай том юм боддог байхгүй. Юм нь бол жоохноос эхлэх хэрэгтэй. Байшин барихад төпүүгаар байдаг. Бүх юм жижигээс эхэлдэг шүү дээ. Тэрнтэй адил өөрөө нэг төрлийн төпүү гээд 10 төпүү нийлээд хэд болох уу? 100,000 төг нийлээд юу болох вэ гэдэг чинь ингээд тийм тэр нийгмийн нэг хэсэг гэдгийг өөрөөгөө тэр хаяхгүй л явах хэрэгтэй. Тэгэх юм бол их юмнууд бол зөндөө байна. Заавал хэрийн энийхийг гэх юм байхгүй. Би бол маш олон төрлөөр л оролдож үзлээ. Миний нэг одоо ганц төрчөвсөн бидний юм бол одоо цахим өртөг манай нэг тийм сүлжээвэд гаднаага монголчууд ер нь оюуны хөрөнгө оруулалт хий ерэн оюуны одоо өндөр чадхтай улсуудын оюун санааг Монголд хэрэглэе гэсэн тийм бид нар одоо асуудал тавиад одоо 17 8 20 жил болж байна. Тэр цахим өртөө маш олон залуучууд тэргээр бэлтгэгдлээ. Ерөнхийдөө маш олон хүнтэй танил боллоо, найз нөхдөд боллоо. Тэгээ олон гаднаагаа би монголчуудыг сургуулж танилцж явсан юм. Тэгээд бол зарим тэр хүмүүс Монголд очиод гадны монголчууд ганц монгол улсын нутгад төрсэн биш. Монгол сэтгэл зэрэгтэй хүмүүс. Тэр хүмүүс Монголд очиод юм хийх тийм одоо замыг нээж өгсөн. Эндээ их баяртай байдаг. Одоо ч одоо би хэрвээ Ажагийн гэдэг тэр том гигантныг Монголд авчиж очиагүй бол одоо тэр анх авчиж монголчуудын дотор оруулж очиагүй бол тэр юуны их нэлсэн төдөө хажуудлын тэр хамтрын имлэг тэгж гадны голтой хөрөнгө оруулалтаар гадны голтой хүмүүсийн ханд бат тэгж босох байсан уу? Тэгээ монголчуудад одоо тус хөрөх байсан уу? Энэ ч нь бол зүгээр нэг хоёр хүний харьцаа цаашаа ахиад яванда юу болдгийг зүгээр нэг л жишээ. Энэ мэтэр бол одоо шууд биш утгаараа би ганцаараа хөрөнгө оруулах юм биш штэ. Ингээ хүмүүсээр дамжуулаад оруулах чадах хүмүүсийг олоод ингээд одоо өөрсдөө одоо тийм дамжих одоо юу гэдэг нь өртөө болоод улаач болоод ингээд зүтгэх юм бол хүн болгонд хийх боломж байна уу? Их юм байна. Гэтэ энэ гадныгаа монголчуудыг бол би маш том хөрөнгө оруулалт хийсээр байгаа гэж боддог ш. Дандаа ах дунартай тэрэндээ эндээ мөнгө төгрө тэрийгээ эндээ тийм сургууль ийм сургууль даав тэр улсад даав нээшээ аав бүх юмыг одоо ийм төр зохицуулж байна шүү дээ. Энэ хүмүүс чинь болохоор Монголын хөнгөлөлт бол асар их хувь нэмэр оруулж байгаа гэж би ойлгодог. Ягч надад харагддаг. Хүмүүстэй шарах байж магадгүй. Тийм учраас бол цаашдаа энэ үйл ажиллагаа улам өргөдөх хэрэгтэй л гэж бодож байна. За ийм л байна. За танд ёстой баярлалаа энэ алтан цагаа бид хэдэд ингэ гаргасан. Саяны байдлаар ерөнхийдөө харахад бол нэг 600 гаруй хүн үтсэн. Оо баярлалаа. Аха. Маш яг энэ нэвтрүүлгийг хэрхэн гадаад байгаа хүмүүс хэвчлэн үздэг. Бүс цаашлаад Монголд байгаа залуучууд бүр үзээсэй гэж сая бүр бодлоо. Тэгээд ёстой баярлалаа Баатраха та өнөөдөртөө миний өдрийг бүр ингэ гоё болгож өглөө. Зүгээр шүү дээ. Аха. Ястаа бид ч одоо бүгд л гоё байх хэрэгтэй шүү дээ. Монгол хүн бол төрсөн чинь монголчууд тэргээ гоё байгаа гэдгээ монгол хэлээр ойлгож байгаа тэр маш гоё байгаа байхгүй тийм үст. Хэлчихгүй шүү. Маш чухал. За тэгээ Баатар ахтай ажил хөдөлмөрт нь өндөр амжилт төсөө. Тэгээ нөгөө монголчуудын албаа байгуулсан байгаа шүү дээ. Манай би тийм одоо залуучууд аваа сайхан явж байгаа тийм. За тэгээ ажил үйлс нь өндөр амжилт төсөө. Тэгээд боломжтой бол та дахиад бас дараагийнхаа номоо гарсны дараа бид нартай бас номоо танилцуулж уулзаарай. Тэгвэл би нэг түүхэн талаар нэг ном бичиж байгаа. Тэрийг ер нь бол жилийн дотор гаргах санаатай л сууж байна. Хэрэг гарчих юм бол та бүхэндээ тэрүүгээ танилцуулнаа. Баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. Маш гоё нэтворкны ажил хийж байгаа шүү. Энэ бол Positive Mongolian зүйл маш чухал, маш сайн. Яг миний бодоод байгаа тэр нэтворк гэдгийг хийж байгаа том оюуны хөрөнгө оруулалт шүү. Энд чинь хүн болгоны тархинд юм хийж байгаа учраас энэ чинь оюуны хөрөнгө оруулалт шүү дээ. Монгол хүний төлөө монголчуудын хийж байгаа томоохон оюуны хөрөнгө оруулалт мөн шүү. Та бүхний ажилд маань амжилт хүсье. За баярлаа. За баяртай. За баяртай. Өдөр сайн хөнгөрүүлээрэ. За. За ингээ үзэгчтэй бид хэд үнэхээр сайхан ингээ яриаг сонслоо. За тэгээд өнөөдрийн энэ сонсон гайхамшигтай энэ ярианыудыг бас сайн бодоод та бүхэн яг одоо хайртай дотны найзуудтай хамаатан садандаа хайртай дотны хүмүүст энэ яг бичлэгийг шеэр хийж түгээгээрээ. Тэг энэ бичлэг олон хүнд хүрч олон хүний сэтгэл санаа бодлыг өөрчлөх болтугай гэж өрөөгөөд энэ дундагийн нэвтрүүлгийг өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлгээр услаа. Тэр баяртай.